алдсан гэхээсээ илүү төрийн албаны нөхцөл байдлаа холбоотой олон асуудлуудыг хилцээ. Энэ дотор нэгдүгээр за төрийн албаны тоо дангаж байгаа тухайн асуудал гэсэн сэдвүүд гарч ирсэн. Ялангуяа төрийн албаны нийгмийн хамгаалалтын асуудал нэлээд төрийн алба агшийн их тод яригдсан. Бүтээмж үр дүнгийн тухай. За тэгээд төрийн албанд энэ нам нутаг хамаатан садан бүлгэллийн нөлөөх за байсаар байна гэдэг талаар ярьсан. Анхаарал татсан нэг асуудал бол энэ ёс зүйн зөрчилтэй холбоотой асуудал. Нийт зөрчлөө одоо бараг 70-75% лөө ёс зүйн зөрчилтэй байгаа нь өөрөөр хэлбэл албан хаагчдын зүгээс анхаарах ёстой асуудал болж чихэн тусч байсан. За би нэг хэдүүл хэлчихэ энэтэй холбогдуулаад хэлцсэн асуудлуудын дахад бол ийм байна. Ер нь өнөөдөр манай төрийн албан их том байна гэдээ яриад байгаа юм. Яг ингээд хүн амд нь харьцуулсан тоогоор аваад үзвэл жишээ нь нэг хүнд 0.006% байгаа. Нийт төрийн албагчд. Үйлчлэгээний албагчд. Захиргааны албагчд энэ дотроо. Тэгээ нэг хүн амын нэг хүнд ногдж байгаа төрийн албагчийн тоо бол хөв бол 0.06%. Энэ дотроо захиргааных нь 0.006% байгаа. Энийг бол учиргүй том тоо гэж үзэх боломжгүй. Төрөн Баатар сайхан хэллээ. Дэлхийн жишигт ч гэсэн бид нэр оролцоод унджил явж байгаа. Гагцгүй үр дүнгийн асуудал яаж үр дүнтэй ажиллах вэ? Яаж мотивацийн сайн байх вэ гэдэг тухайл асуудал илүү хөндөгдөж ярих хэрэгтэй. Төрийн албаны зөвлөлийнх нь ажлын хувьд бол бас хэцүү зовлонтой. Хэдийгээр өөрснөө хуультай ч гэсэн яг одоо төрүүчийн тэр янз бүрийн гадны дотны нөлөөллөс болоод эдний ажлыг буруу зүй ойлгодог, шахдаг, шаарддаг. Тэгээд тэр нь болохгүй болохоор янз бүрээр дүгндэг ийм зүйлүүд бий. Зүгээр байнгын хорон дээр ярьсан гишүүдийн үг хэлсэн гишүүдийн дийлэнх нь бол хуулийнхаа хүрээнд сүүлийн үед бас энэ аль болохоор энэ төрийн албаны тухай төрийн албаны зөвлөлийн хуулиар оролцсон үүргийн хэрэгжилтийн тухай ярихтаа боломжийн хэмжээнд ажиллаж байгаа дүгнжисэн гэдгийг бас зориуд одоо хэлий. Тэгээд төр албагүй төр гэж байхгүй л тэгээд тооны тухай би сая ярьлаа. Манайх бол бага. Ялангуяа захиргааны. Юутай холбогдож энэ төр дангаад байна гэдэг юм гардаг өгөхөөр одоо за яг хөө яамдын тоолон болчлоо. Төрийн өмч төрийн өмчийн оролцоотой аж ахуй нэгжүүд их олон байгаа нь өөрөө хамгийн гол нь үрдэн муутай ажиллаж байгааг нь хүмүүсэд энэ төр дангаад байна. Төрлөө их олон яваад байна гэдэг энэ ойлголт бий болгохт нөлөөлсөн гэж бодож байгаа. Энэ дээр бид нэр их анхаарч ажиллах байлаа. Өнөөдөр нийт төрийн албаагчдын тэр 225 мянган 88% нь үйлчлэгээний ажилтнууд тусгай одоо үр гүйцэтгэлийн ажилтнууд байж байгаа. 88%. Үлдсэн 12% нь л одоо улс төр захиргаа энэ чиглэлийн усуд байна. Тэгэхээр энийг бол тоогийнх нь хойноос олон гэж хөдөлсөлтөөс өйлөө бид нар үр дүнгийн яаж сайжруулах үүдэг дээр л анхаарах талаар байнгын хорон дээр илүү ярьсан гэж би бодож байна. Тэгээд цаашдаа би бас тэн дээр байр сууриа илэрхийлж хэлж ирсэн. Энэ төрийн албаны тухай ажил бол ганцхан төрийн албаны зөвлөлийн ажил бишээ. Цогц ажил. Засгийн газартаа яаж ажиллах үйлдвэрлэх вэ гэдэгтэй маш нарийн холбоотой. Засгийн газрын зүгээс бас энэ төрийн албаны хүний нөөцийн удирдлага зохицуулалт энэ талаар нь бол ажил олгогчийн хувьд бас санаа тавьж сүүлийн үед бас зарим ажлууд хийхээр төлөвлөж байгаа юм лээ. Тохиолвол цаашдаа одоо бидний олон асуугаад байгаа төрийн албаны зөвлөлөөс болоод байгаа юм шиг асуугаад байгаа зүйлээ нилээд хэсэг нь ажил олгогчийн хувьд засгийн газартай гүшүүд нэг толгойт. Тэгэхээр одоогийн засгийн газрын зүгээс хийж байгаа нэг санаа бол энэ хүн за намагийн хол тарахгүй зүйлээ. Ажил олгогчийн хувьд энэ хүний нөөцийн удирдлага зохицуулалтаа гүйцэтгэх засаглал нь хариуцдаг. Энийг одоо хариуцсан бүтцтэй байх хэрэгтэй юм байна. За төрийн албаны зөвлөлийн хувьд бол жишээ нь төрийн албаны одоо сонгон шалгуулт хийдэг шалгалт авдаг нэг том хэсэг ажиллана. Тэгэд энэ хүн ерөнхийдөө төрийн албан тэнцвэрийн өгүүлбэрийг тогтоож өгдөг. За яг хаана тавих уу, яах уу гэдгээ засаг шийддэг маягаар. А дээр нь төрийн албаны зөвлөлөөс жишээ нь томилгоо, албан шалын бууруулсан, чөлөөлсөн, халсан, буруу үнэлсэн, цалин үлсэн, баг байгаа, нийгмийн баталгаа дутуу байгаа хөдөлмөрийн нөхцөлийн талаарх асуудлуудыг нь бол төрийн албаны зөвлөл энэ талаар гарсан маргаанууд эмтэлсэн асуудлуудад илүү их анхаарал хандуулж явах ийм одоо ажил үргийн хуваар гэх юм уу чигүүргийн хуваар байвал илүү тохиромжтой юм байна гэсэн байдлаар засгийн газар ажилтаа хандж байгаа юм билэ.
Энийг ч гэсэн бид нэр дараагийн хууль тогтоомжууд гаргахтаа анхаарч үзэх ёстой зүйлүүдийн нэг гэж ингэж бодож байгаа. За та тэгээд энэ үйлчлэгээ тусгайгийнхан бол 88 бараг 90% нь үйлчлж байгаа. Энэ дотроо энэ ер нь үйлчлэгээний чиг үүргийг захиргааныгаас ялгаад тэгээ юу ямар үндслээр ялах ёстой вэхээр үйлчлэгээний байгууллага үйлчлэгийн ажилтан бол цэвэр өөрийнхөө төлөө юм уу байгуулгын өмнө л хариуцлага хүлээдэг. А гэтэл захиргааны ажилтангууд болохоор нийтийн төлөө тэдний өмнөөс шийдвэр гаргадаг, тэдний өмнөөс ажилтдаг. Ирс ялгаатай чиг үүрэгтэй. Энгээр нь зааглаад бид нар хэдэн жилийн өмнөөс бас энэ үйлчлэгээний хэллийг нь аль болохоор нөгөө захиргааны хас салгаж төрийн албад анхааж байгаа гэдгээс ойлголтыг зөв болгох гэж уг нь үйлчлэгээний төрийн албаа агшийн тав бол сургууль гэдэг үл тийм ээ. Альгүй байдлын шаардлага нэмэгдүүл, эмчилгээ, эрүүл мэндийн шаардлага нэмэгдүүл, тэртээ нэмэгдээд л явахос өөр арга байхгүй. Данхаалахгүйгээ тэрнийхээ тог нэмэхгүй байх арга байхгүй. Ганц үр дүнгийнх нь асуудал ярих хэрэгтэй. Тэгэхээр энэ чиг үүргийнх нь онцлогийг харгалзаад үйлчлэгээнийхээ ажилтнуудын одоо ангилал тэр чиглэлээр явуулах төрийн бол захиргаа бусад чиглэлээр төрийн албаа хийж байгаа хүмүүсийн чиг үүрэг хариуцлагын асуудлыг тусна. Тэрэнд нь уйлдуулж цалин, хөлс, тэтгэвэр, тэтгэмж нийгмийн хамгааллын асуудлуудыг нь зохицуулж явах нь бас магадгүй төрийн албаа илүү их үр дүнтэй байгаа жахаа хөрөнгөө илүү үр дүнтэй чиглэл рүү зөв оновчтой хүмүүсийн одоо ялгаж байна гэж ойлгохдохгүйгээр зохион байгуулахад бол хэрэгтэй юм байна лээ. Энэ талаар ч бас манай гишүүд дурджсан гэдгийг хэлээ. Яагаад ингэж энэ үйлчлэгээ захиргаа бусдын ингэ ялгаа гэж байгаа юм хэрэг би дахиад хэлэхэд хүлээж байгаа үүрэг хариуцлага нь өөр байна. Өдөө яваад хэлэхэд жишээ нь цэцэрлэгийн цэвэрлэгч, яамны цэвэрлэгч хоёр бол үндсэндээ нэг л адилхан үүрэгтэй, чиг үүрэг нь адилхан. Хүлээх хариуцлагын хүрээ нь адилхан. Гэтэл багш яамны ажилтан хоёрын бас хүлээдэг хариуцлага хичнээн хүний өмнө хариуцлага хүлээх үү гэдэг талаас зүгээр зөвхөн инженеэр яриад үзэхэд энэ нь өөр. Тэгээ энэ ялгаануудыг бид нар харахгүй бол одоо өнөөдөр бас нэг л төрийн ажилтан гэсэн нэртэй л болвол ажилхан цалин авч явах хэрэгтэй гэж боддог. Тэрнээсээ болоод гомддог. Тэрнээсээ болоод одоо ажилтаа дургүй болдог ч байдаг юм уу? Эсвэл одоо төр засгийн буруу гэж боддог ч юм уу? Ийм бодол гараад байдаг юм аа. Тэр нь бол бас одоо засгийн газар улсын хурл төрийн албаны зөвлөлийн зүгээс хамтарч олон талаас нь ярьж зөв ойлгуулад зөв шийдэх асуудлууд байна гэж бодож байгаа. Байнгын хорон дээр бол ийм чиглэлээр ийм сэдвүүдээр яриа болсон гэдэг тэлцэл. Сүүлийн 81 итер шалганд За Чаралмаа гишүүний асуултанд төрийн албаны зөвлөлийн гишүүн идэвхтэй хариулж байна. За төрийн албаны зөвлөл төрийн албаны тухай хууль заасан хяналтыг хэрэгжүүлэх чиг үүрэг хэрэгжүүлж ажилладаг. Төрийн албаны тухай хуулийн 22 дугаар зүйлийн 1 заасан буюу ерэн хууль заасан авилга албан тушаалын гэмт хэрэгт шийтгэгдээгүй иргэний бид нар төрийн албанд анх томилогдохдоо энэ шалгуурыг харж томилдог. За төрийн алб хааж байхдаа аливаа төрлийн гэмт хэрэгт холбогдож тэр нь нотлогдоод шүүхээр шийдэгдэн таслан шийдвэрлэх тогтоол хүчин төгөлдөр болсон бол тэр ажиллаж байгаа хүнийг халах ийм хууль зүйн зохицуулалттай. За төрөүний таны асуусан асуултанд бол энэ асуудал дотор нь багтаж орж байгаа. Тэгэхээр төрийн албаны зөвлөл хяналт хэрэгжүүлсэн учраас тийм хүмүүсийг илрүүлээд дээр нь эрх хязгаарлах нэмэгдэл ялаар шийдэгдсэн хүмүүс ажиллаж байсныг бид нар илрүүлээд ингээ ажлаас нь халуулсан гэсэн үг. Төрийн албан дунд болохгүй юмнууд зөндөө байна. Зүгээр хамгийн сүүлийн тоогоор 4042 хүн одоо гэмт хэрэгт холбогдсон байгаа. Төрийн алба хааж байгаа хүмүүсээс энэ нь бол одоо гэмт хэргийн бүх тооны 15.6% эзэлж байгаа жишээтэй. Тэгэхээр бол төрийн албанд бол зохисгүй зөрчлүүд бол байна. Төрийн албаны зөвлөл бол хуульд заасан чиг үүргээ хэрэгжүүлээд хяналт хэрэгжүүлээд ажиллаж байгаа. За Баатар зөрөг дарга 84 үзэж ирэв.
Жоргодны өгшөнд баярлаа. Асуултанд хариулах боломж олгоод асуулт асуусанд. Бидний ажиллаа авсан гарааны нөхцөлд бас амаргүй байсан. Улсын хурлын яг энэ чуулган дээр тайлан танилцуулсан байлээ лээ миний өмнө. Үндэсний аюулгүй байдлын төвшөндөл одоо төрийн албаны хүний нөөцийн асуудал ирчээд байна даа гэдэг ийм гарааны нөхцөлтэй үед ажил эхэлж байсан. Тэ холбоотойгоор бид төрийн албанд тийм салангат бодлого явуулж байсныг нэгдмэл бодлого явуулах чиглэл барьсан. Хоёрдугаарт нь альва нэгэн үйл ажиллагаа бодлого төвлөрсөн байсан зүйлүүдийг төвлөрлийг сааруулах чиглэл дээр бид нар үйл ажиллагаан дээр дэвшилгэж байгаа. Зөвхөн тоонд үндэслэсэн зүйл чиглэсэн зүйлээс мэл чанар чиглэсэн энэ удаа акц дэвшилт хүргэж чиглэл барьж байна. Төрөө дээдлэх чиглэлтэйгээр байсан бол дээр нь нэмэгдүүлээд иргэдэд дээдлсэн чиглэлийг барьж ийм чанарын өөрчлөлт гарах гэд үзэж байгаа. Үүнтэй холбоотойгоор ямар одоо дэвшлүүд гарсан бэ гэхэд сонгон шалгуулт гэхэд анх одоо гарааны нөхцөлийн үед авсан шалгалт дун одоо маргаа үүсгэд 3 өөр хариу ирдэг. Ийм одоо ямар ч сахимжаагүй бүх бүртгэлүүд одоо цаасан хэлбэртээ угаарлагдав. Ийм байсан бол өнөөдөр сонгон шалгуулт бүрэн сахимжсан. Хоёрдугаар үе бол буюу хүний мөн чанарыг илэрхийлж одоо харилцаа хандлагыг тогтоох ийм шин одоо сонголтын системүүд нэвтэрч байгаа. За хоёр дахь зүйл сургалтаа холбоотой зүйлүүд. Сургалт бол уламжлалт чиглэлтэй ийм сургалт байсан юм бол нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлмөрийн шуур хаана одоо сургалтын шин технологи вэ? Хаана одоо мэдээлэл агуулгын ямар одоо сайн зүйлүүд вэ нь судлаад энийг бол удирдлагын актем төрийн албаны зүйл өөрсдөө одоо зохион байгуулж байгаа. Зөвхөн 7 хоногийн сургалтуудыг нэгтгэхэд үзэхэд сүүлийн ганцхан жилийн дотор 150 мянган төрийн албаа хаагчид тогтмол одоо нэг өдөр нэг цагт шин мэдээлэл өгдөг ийм одоо брэнд 7 4 10 гэх сургалтын модуультай ус. Энэ юу вэ? Зөвхөн бүх шатны төдийгүй олон улсад гадаад одоо үйл ажиллагаа явуулж байгаа дипломат байгууллагуудын хүртэл энэ одоо сургалтанд оролцож одоо саналаа илэрхийлдэг, мэдээлэл авдаг, мэрэгжил дэвшлүүлтийн цахим систем шилжсэн. За тус байгууллага бол ямар ч одоо гадны харилцаа бол хязгаарлагдмал байсан. Өнөөдрийн тухайд бол цэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн шугамар, Канадын шугамар одоо төсөл хэрэгжиж байгаа, амжилттай хэрэгжиж байгаа. Ер нь эхлэлүүд бол тавигдсан. А үтэнгийн эхэлж одоо байгаа гэдгийг онцолж хэлье. За асуулт асуусан танд талархалтай байна. Түрүүнд би энэ жилийн тухайд хийгдсэн 10 гол онцлог ажлуудыг бас дурдсан байгаа. А мөн 498 хуудсад тус тустай одоо хоёр төрлийн номон дээр үйл ажиллагаахаа тайлан үр дүнгийн эхлэлүүдийг танилцуулсан болно. За анхаарал тавьсанд баярлалаа. Бусдын хэлмээр л өгөх юм байна. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Давао Жанцэнгийн сарын гэрийн урилгаар улсын Гринка 2 дугаар төв эмнэлгийн эмч эмнэлгийн ажилтны төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За эрхэм хүндэт одоо эмч эмнэлгийн ажилтнууд таа бүхэндээ улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс бас сайн сайхныг хүсэж ард иргэдийнхээ эрхийг хамгаалах хариу үйлст нь өндрөөс өндөр амжилт хүсэрэё. За Бадарчин жагалмаа гэж шалруулчихсан. За тэгэхээр яг энэ цаг мөчид эдийн засгийн нөхцөл байдал хүнд байгаа энэ цаг мөчид бас төрийн албаны нэр төрийг өндөрт өргөж явах, хадгалах, төрийн албан хаагчдын хэрэгжлийг хамгаалах, төрийн албаны зөвлөлийн гүйцэтгэх бол маш өндөр байх хэрэгтэй гэж би бодож байна. За ер нь яг өнөөдрийн байдлаар төрийн албаны шалгалт өгөх сонирхолтой иргэд ер нь хичнээн байгаа юм бэ? Өмнөх жилүүдэд харьцуулахад тийм ээ. Өнөөдөр эдийн засгийн өсөлт ямар хэмжээнд байгаа вэ? Бараа бүтээт үнийн үн ямар өссөн байгаа вэ? Зүгээр төрийн үйлчлэгэнд ажиллаж байгаа 58908 одоо үйлчлэгийн ажилтан цалингийн доод хэмжээ буюу 550 болчиг 460-аас 80 мянган төгрөгийн цалин авч байгаа. Яаж ийм мөнгөөр амьдрах вэ? Цал төрийн албаны төрийн үйлчлэгээний ажилчдынхаа цалин хүсэл нэмэгдэх тал дээр та бүхэн засгийн газар улсын хурлд ямар нэгэн хүсэлт гаргасан юм байдгүй. Хэдийгээр бид нар одоо төсөв хэлэлцэж байгаа бол
эдийн засгийн нөхцөл байдал хүнд байгаа боловчиг та нараас ирж байгаа өсөлт тийм ба бас энэ бидний гаргаж байгаа шийдвэрт тодорхой нөлөө үзүүлнэ. Би түрүү асуусан өнөөдөр яг төрийн албаны нэр хүнд За 82 Баатар сайхан. За төрийн албаны сонгон шалгалтын холбоотой жаргал маань гишүүний асуултанд хариулъя. За төрийн албаны зөвлөл нэгэн захимжиж байгаа гэж бид түрүү хэлсэн. Тэгэхээр ерөнхий болон тусгай шалгалтыг эзэмшүүлснээр 182 сая төгрөгийн одоо хэмэлт гаргасан байгаамаа. Тэгээд өнөөдөр ч гэсэн та бүхэнд одоо цаасаар биш цахимаар QR кодоор уншуулах юугаа өгсөн байгаа тайлангийнхаа. За яг өнөөдөр захим хуудсан дээр 246 зар байж байгаа ажлын байрны. Зарл харлагдсан ажлын байр нь бол 3540 байгаа. За тэр хэдэн орон тоон дээр хүн одоо өрсөлдөх гэж саналаа илэрхийлээд энэ нь зарлагдаад байгаа юм бэ гэхээр 3820 одоо орон тоо байгаа. Тэгвэл энэс одоо байгууллагууд захиалгаа өгчгөл бас дундаас нь зараан би одоо зуцлуулъя хүний олчлоо гэдэг тал бий. Тэгэхээр эндээс маш одоо жижигхэн гэдэг юм уу цөөн 67 одоо зарыг буцаан татсан. За энэ гарчаад байгаа заруудад бүртгүүлж одоо төрийн албанд өрсөлдөхөөр хүсэлтийн гаргасан 3672 иргэн байна. За бүртгэлийн ингээд хянж За гүцэг харилцаа Баатар сайхан. За бүртгэлийн баталгаажсан 2304 хүн байж байгаа. А бүртгэлийн цуцлагдсан 1258 хүн байж байгаа. Тэгэхээр цуцлагдсан хүмүүсд нь бол шаардлага хангахгүй байна гэсэн одоо үзүүлэлтэнд орж байгаа гэсэн. За баяр. А ерөнхий шалгалтыг одоо жилд 4 удаа ахваруугаа үлрэлээр сая 3 сарын 15-аас 17-ны өдрүүдэд зохион байгуулсан одоо дараагийн бүртгэл маань 4 сарын 19-ний өдрөөс бүртгэл хийгээд 5 сарын 24-ний өдөр шалгалт авагдана гэсэн ийм юутай явж байгаа. За баг хүүгийн дэлгэр за